Guys, өнөөдөр хэдүүл Stand Chill hack тоглоно. Одоохондоо би бол түрүүн юу бол босголоо. Дөнгөж саяхан. Гэхдээ цагаан combo одоо ганцхан улаан combo байхад болно. Улаан бэлий. Улаан combo гэж. Улаан combo. Улаан combo гэж энэ. За. За, хэдүүлээ энэ дээр тоглох. Эцэг нь баримлал модон охиныг өмсөхийг хүссэн боловч охин түүний хэтэрхий царай муутай гэж үзсэн болов. Тиймээс тэнгэрээс нэгэн За, манайхан энэ дээр танилцууллаа. Тэрээр охинд таалагдахын тулд За, манайхан та нар please sub дараад бас үзэгчтэй бас юу дараад юу юм үзэлтэй наа жоох үзчихэлтэй тэгүү энэ эгч маань надад суугаа за одоо би хичээсэн суугалцсан манайхаа. Зориулсан байдлаас шиг. Тэрээр буцаж Э нөгөө хоёрыгоо олж харав. Йоо. Тэр даруй сэтгэл Миний нэр даа юу вэ? За, манайхан энэ чихэн энэ Маргад Эрдэнэ гээд тань штэ үздэг. Үздэг хүмүүс байвал хэлээрэй, коммент бичээрэй гэж би гэж бол бодож байна. За, одоо алан алан идээд явж шít. Миний нэр доо. Аа, алчангуудаа хүчлээ. Тэгэхээр аав цахилгаан болинд яаж орж ирдэг билээ? Юу ч болохгүй болж ирээд тарган нарандаа хурж гаргаж ирээд дотор нь 100 мянган төгрөг гаргаж ирээд ээж нь Тэгээд ингэж ингэж явж байсан. Ингэж аваад ийшээ явна. Том өрөө рүүгээ ингэж яваад энийг гараад үүхэн дээрээ сууна. Чипсээ тавилаа хүлээчлээ. Easy л. Уус стенч л easy л дээ. Бас өмнө байдаг гэж бол бодож байна. Хуу манайхан. Тэгээд аав буцаж Тэгээд За, манайхан манайхан жоох над дээр sub дараад өгчих үү? Би хичээсэн илүү 100 захиалагчтай юм уу болчвол та нарт гоё юм хэлнэ зөө. Аймар гоё. Стенжэлөөгийг татаад өгнө гэж байгаа. Гэхдээ өөрөө би харуулна, бичлэг дээр тавина зөө. Тэр сайн харахаар зөө. Яа. Яа, 94 100 эм бас гайхуулдаг юм билээ. Би бол тэгж утсан. Зудаалсан. Яа. Толгойн бууд авчихсан. Оо, энэ бас давгүй утга юм билээ. Би бол дуртай юм л дээ. Би өөрөө дуртай л дээ. Би жинхэнэ ориг дээр энэ авч хүсэлтээсэн. Яа яа яа. Тин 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 тин. Нү. Яа, манай жон дарагдахгүй болтлоо. Гэхдээ энэ Баян айлдын тооцоо хувь мэндэлсэн тул тэд түүнийг асааж эзэмсэн. Зөв алсан. Бага насанд нь ангийнхан нь түүнийг ялгаварлан бодож. Юу алсан тэгтээ хүчлээ. За, манай тэгвэл хамгийн гол нь like subscribe дараад өгч. Тэгвэл би та нар нэг гоё юм хэлэх гээд байна зөө. Та нар бүтээн хугацаанд юугаа аваад байл та. Хүмүүс тэр тоотой охиныг дээрэлхэж байхыг харав. Тэр саран сөрөг харьцан хүмүүсийг нөгөө хүмүүс дэргэдэж Яа. Би тэд хүссэн юм. Гэвч тэр тоотой хүмүүст дуудлахыг хориглосон. Ирэв. Шансан хашгиран сайхан сэтгэл зүйн сүсэж тусалснаар тэрээр амарчжээ. Гэтэл тэрээр хязгааргүй тэмдэгтийн ихээр хүүхэд төрүүлсэн байсан тул туслахын гайхан биширчээ. Толгой бүхий л. Гэвч би тэр За. Манайхаан энэ хүрээд бичлэг маань өндөрлж байна. Та лайк болон саба дараарай. За энэ маргааш уулзъя. Маргааш ирэхэд би 30 25 болсон байвал та нартай мэдээ дуулгаж гоё хакига зааж өгнө. За, бай бай бай. Маргааш уулзъя. Түр баяртай.